Та болцсон шүү цугаха. Наа чин цоч юм битгэ. Хөдөлмөрийн баатар гоо. Хин бив. Чи. Шитэр сумын дарга идэргэд энэ төр дээр гараад зогсчихсан. Гар хор өнсөрхий гооцолцож. Гүй. Хөдөлмөрийн баатар шүү. Хин бив. Чи. 80 жил малаа өсгсөн. Ман тэгэд яах юм болж байна. Та чи зүудлээд байна уу? Цаа. Ой. Ми хэдэн мал хаагур. А мал энэ хүн хойд ингэр дээр баг. За чи одоо яваад бүгдийг туугаад ирээ. Мал нэг үчийн шүдлээд сүү сайл илбэгтэй. Төлөрхгийн үлдээгээд тэр босдын бол зах зээлд гаргана. Бодоод байхна юу. Бэлчээр зулгаалгаа далхалж байсан дор бол чансаатай час хийсэн хэдэн малтай үлдэж авдаг хэрэг. Гэмбиж бас бас сүүлийн үед тэгж бодоод байгаа шүү. За, сая яг юу зүйлсэн бэ? За, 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 за. За, тэг юм аа. За, тэг. Би одоо хамаалаа. За. Малаа чанарч юу болно аа гэчих.